Монголын үнэртэй салхи гэж яг байдгүй гэдэг асуулт тавьж байна. Үнэхээр байдаг. Энийг одоо бид нар шиг одоо ингээд байнгын гадаадаар тоглолтоор яваад буцаад Монголдо буух тэр мэдрэмжийг одоо ингээд тэгээд гэрээ сансан 2-3 сарын түүний ард гараад ирж байгаа бид нар одоо маш их гүн гүнзгий мэдэрдэг. Нис бодол маань одоо сайхан хөндийд байдгийг хичээлхүү те. Яг буугаад ирэнгүүт яг ингээд тал хээрийн үнэр, тэр гоё өвсний гоё үнэр, тэр агаарынхын чигнээс хүртэл ингээд малын үнэр, ингээд гоё аргалын утаа бүх зүйл нь ингээд хамтдаа ингээд сүлдээд үнэртчихийдэг. Энийг л Монголын үнэр гэдэг шиг байгаа. Тэгээд үнэхээр Монголын үнэртэй салхи гэж байдаг. Тэгээд өөр газраас одоо дэлхийн өөр өнцөг болон бүрт явж хахад борооны үнэр чинь Монголын шиг үнэртдэггүй. Тэгээд Монголын үнэрээ хайгаад тэндээс олдгоо. Тэгээд Монголд л тэр үнэр үнэртдэг. Тэр нь яг одоо энэ хөрстөөгөө, ургамалтайгаа, агаартайгаа одоо хүн амтныхаа, хүн зооныхоо энэ одоо амьдралын хэм маягтайгаа одоо ингээд салшгүй холбоотой гэдэг юм байна гэдэг нь үнэхээр маш сайн ойлгодог. Тэгээд Монголын үнэртэй салхитай хайртай. За, нүүдлийн соёл их дэлхийд байгаа зохицон амьдрах уламжил бол Монголын үн төв. Өнөөдөр энэ үн төв дэлхийг нэг зорилгын дор нэгтгэж манай улсад одоо ингэж цуглуулж чадж байгаа нь үнэхээр чухал байна. Тэгээд манай хамтлаг бол их дэлхийгээ хамгаалын экосистем одоо энэ бүх нүүдлийн соёл энэ иргэншил бүх зүйлийг одоо ингээд хамгаалахын төлөө ард нь одоо ингээд уран бүтээлийн маань ардын бүх мессежүүд явж идэг. Тийм учраас энэ хүү одоо зорилгод үнэхээр одоо бүх сэтгэлээрээ зүрхээрээ одоо нэгдэж байна. Тэгээд ийм сайхан одоо үйл ажиллагаа Монголд болж байгаад бид хүн маш их баяртай байгаа. Яг гэвэл одоо бидний одоо өвөг дээдсийн өв соёл болох нүүдэлчин соёл бол энэ тал хэрийн экосистемийн одоо бүрэн бүтэн байдалтай, эрүүл байдалтай бол салшгүй холбоотой учраас бидний энийг өнөөдөр ярихгүй бол болохгүй. Тэгээд энэ зүйлийн чухалтайг бол манай хамтлагийн хамт олон бид хүн бол маш сайн мэддэг учраас энэ одоо хамгийн чухал зүйл одоо утгын дорж байна гэдгийг бол маш их ойлгож байна. Монгол орныхоо одоо бусад орнд байдаггүй зүйлүүдийг их ярьдаг л да. Одоо та нар Монголоос юутай ярив бидний юугаар гайхшуулах гэж юм гэдэг асуулт маш их тавьдаг. Энэ бол маш одоо хүчтэй мөртлөөсөө юм тулгамдуулдаг асуултуудын нэг. Бид юугаараа баян тий Монгол улс Монголын тал нутаг Монгол хүн юугаараа тэднээс арай өөр юм гэдгийг хэлэх шаардлагатай болж байна те. Бид хөө юу гэж хариулдаг вэ гэхээр Монголын тал нутаг бол тэр жигтэй эрчим энергийн урсгалд амьдардаг юм оршдог юм тал нутаг байдаг юм аа. Тэгээд тал нутгийн эсэргэн салхитай. Тэгээд энергийн төвүүд маш олонтой. Бид нар Монголын тал нутгаас энерги авчирлаа. Та бүхэн бидний уран бүтээлээс энерги аваарай гэж хэлдэг. Хөө хамтлагийн уран бүтээлээр хүрэн зүрхээ дайлаарай гэж хэлдэг дээ. Restoring land, restoring hope. COP17, Mongolia.